Guys, би өнөөдөр шинэ маркер авсан байхгүй юу? Энийг шалгаж үзье. Acrylic marker гэж. Модон дээр хүртэл гардаг маркер байхгүй юу? Яг ингэж гарна. Шингэн гэхээр ингээд жишээлбэл ягаан өнгөөр цаасан дээр ингээд будлаа гэж бодъё л доо энэ фломастераар. Тэр нь ингээд шар юм уу ямар ч хамаагүй өнгөөр дээр нь дарахад шууд тэр өнгө л дээр нь дарсан өнгө шууд давхарлагдаад. Тийм болохоор би нэг авсан 24 өнгөтэй надад 24 өнгө сонирхолтой. Ингээл тодолоо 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 бүдгэрлээ. Тодоосоо бүдгэрээд явна гэсэн. Угаасаа л бүгд итгэлтэй. За би штэ цаасан дээр туршиж үзье гэж бодсон юм л даа. За энэ ингээд нэлээд ингээд цаас байна заяа да. Эхлээд энээс эхэлье. Энэ ингээд запас запастай. Ингээд өнгөнүүдийг ингээд бичээд явна. Гэхдээ үг бичихэд бол маш тийм юм байна. Хэцүү байна юм бичихэд бол. За дараачих нь арай бүдэг. Бүдэг. Бүдэг purple чинь light purple гэдэг үстэй. Яна буруутсан шүү. За одоо огчноо. Light purple гэж бичсэн. Бичглээ. Ингээд гоё зөв харуулаад хийх юм гоё шүү. Энийг болохоор ямар хөө юу энийг одоо ямар өнгө гэх юм бэ? Энийг чи light purple гэсэн юм чинь одоо юу чинэл гэх үү чиг шиг. Pink purple. За pink purple гэдэг шүү дээ угаасаа. За яана энэ ч ёстой аймар.